А гэтэл сүүлийн 15 жилийн хугацаанд хөдөлмөрийн насны иргэд 575,000-аар нэмэгдсэн. А гэтэл яг ажлагчдын тоо 157,000-аар л нэмэгдсэн байна. Тэгэхээр өөрөлдөв маш олон хүмүүс ингээд насанд хүрээл хөдөлмөрийн нас руу ороод байгаа боловч ажил хөдөлмөр эрхлэхгүй байна гэсэн. Магадгүй одоо халамж аваад байна уу? Манай монголчууд хөдөлмөрийн харилцаанд хойно ордог хүмүүс аахгүй юу? Өндөр чи их сургууль бүгд ингээд сураал баг бүх ихэнх 10 жил сурж байгаа хүмүүс сураал ингэж. Тэгэхээр 1.1 сая хүн өнөөдөр бид нар нийгмийн талын шимтгэл төлөө татвар төлөөд тэгээ нэг одоо Монгол улсын бүх төсвийн орлогын 10% бүрдүүлээд нэг хүн хойдолтой 2 хүн авч явж байгаа учраас өнөөдөр авч явж байгаа хүмүүс төр нь илүү хачаал болж ирж байгаа нь үнэн. Тэмчирч төлж байгаа хэсэг нь бол үгүй арайчтай ямар амар одоо өндөр хэцүү юм бэ? Бидний амьдрал ч гэсэн дээр бас болоогүй шүү дээ, тогтоогүй шүү дээ гэж ярьж байгаа нь үнэн.